гантуул гişüüн донор амт донороос ис эртэн авахд 14 дэх зүйл нь штэ. Тэрнээс ч бол хоёр юм зөвшөөрсөн баг 25 төрс 25 нас төрсөн бол нэг биш зөвшөөрлөгөн. 14 наснд 14 хүртэл настай болоо эцэг их 14-с дээш бол өөр юм болон эцэг харгалзан дэмж асар хамгаалч бичгээр гасан зөвшөөрлийг өөрчилж аавна гэд. Тэгэхээр таталцсан асуудал дээр чи гарчглаар 25 наснд хүрсэн үнхлэр болдог. Энэ тгэл энэ 14-с доош 14-с дээш насны энэ одоо эдсэн өгч амьд донор эдсэн өгч болно гэж байгаа суудлын чинь бас таталц хэрэггүй болчих гэдэг юм аяах юм би. Би бол ойлгохтой тэгээд байна шүү дээ. Цусны донор, эдсийн донор, эрхтний донор гэдэг юу чинь? Амьд донороос эдс авах гэдэг нь шүү дээ. А тэрний тэр 14 нэгдүгээр зүйл чинь болохоор 25 нас 20 бөгөө 14-дүгээр зүйлээ харалтаа сараа сайд та. Хууль дээр чинь 25 наснд хүрсэн болвол бичгээр зөвшөөрлөгч авч болно гэж байгаа юм. 14 наснд хүрсэн бол 14 хүрэх хөстэй болвол 14 хүрэх настай болвол эцэг асар хамгаалагч юм. 14-өөс дээш болвол бас асар хамгаалагч юм гээд. Тэгэхээр зөвхөн 25 наснд хүрсэн хүн би одоо донор болохгүй гэдэг таталц хэрэгтэй. 14-өөс доош насны 14-өөс дээш насны хүн чинь би донороос одоо донор одоо болохгүй гэсэн таталцах ирэхгүй болгочих гээд байна шүү дээ. А тэгэхээр заавал нас цаахгүйгээр хэрвээ та нар 14-өөс доош 14-өөс дээш одоо болно л гэж байгаа бол ерөөсөө донор нь өөрөө хідэн настай ч байсан тэр донороос одоо таталцах эрхтэйг нь нэгэд өгч хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр эндээс нь болохоор хүүхэд болохоор донор одоо болохгүй гэсэн таталцах ирэхгүй 25 наснд хүрсэн аз би өөрөө болгоод юм. Нөгөө хүүхэд гэдэг нь авж байгаа нь. Одоо гоо энэ 14-р зүйлээс донороос эдис эрхтэн авах гэдэг чинь эрхтнийг авах гэж бол асуудал байна шүү дээ. Тэгэхээр 25 наснд хүрсэн хүн донор болохоос татгалзах эрхтэй. Хүүхэд болохоор татгалзах эрхгүй болчиход байна шүү дээ. Энэ хуулийн харал та би буруу хараад байгаа юм уу? Тий. Хүүхдээс авахгүй юм байна. Заавал нас авахгүй явчихвал яасан юм? Хүүхдээс бол эрхтэй авахгүй юм байна шүү дээ. Зүгээр цус ясны чөмөг энтер гэсэн юм бол. Гөөгөө 14 хоёр. Гөөгөө. Ич адилхал доонор шүү дээ. Адилхал доонор. Гантуулга гишүүн хариулт өгье дээ. Адилхан доонор шүү дээ. Заавал одоо илгээн авбал энэ доонор цус авч байгаа учраас доонор юм шиг. Тэгэхээр тэр хүүхдийг бол одоо нээлттэй ерөөсөн доонор хүн татгалц хэрэгтэй л одоо явчих болдгүй юм. Заавал насах хэрэггүй. За гантуулга гишүүн дараа нь Бачуулун гишүүн тодруул өгье. За энэ ийм чин зүрэг сайд 14 2 дахь заалт бол амьд донорын тухай ярьж байна. Амьд донор. Аа бидний 25-аас дээш насндаа бол донор татгалзах хууц бичнэ гэдэг бол амьгүй донор одоо дархины өвчлөлтөд амьгүй болсны дараа явах процессын тухай ярьж байгаа. Энэ бол хоёр өөр төстэй асуудал юм аа. Тэгэхээр хэлвэл 14 2-оор амьд донор болох процесс бол аль ч наснд яригдчих болно. Энэ болцоотой. А татгалзах хуудсыг бичээгүй тохиолдолд 25 насндаа нөхөртлөө бичээгүй тохиолдолд тийм үү? А тэрнээс хойш бол тухайн хүн одоо эрсдлээ гэхэд тэр бол 25 настадаа бичсэн тэр татгалзах хуудс бол хамаарж байгаа маа. Тэр бол дахины өвчлөлтөд амьгүй донорын тухай ярьж байгаа асуудал наа. Гэвь энэ бол өөрө бидний энэ хуулийн дээр чинь бол донор чинь хоёр агуулгаар яваад байгаа маа гэдэг. Тэгээд энэ дээр бол манай дэжлийн дэд хэсгийнх нь нэмээд тайлбарлая. За. За Бачуулын юмч 3 дугаар микрофон яг мэрэгжлийн үднээс тайлбар тодорхой өгдөө. 3. За чин зэрэг гишүүний асуултанд хариуллаа. Сая манай гишүүн гантлуу маань бол нэг хитэн ерөнхийд нь хариулцлаа. Гэхдээ энэ дээр бол бид нар хүүхдээс ясны чөмөг шилжүүлэн суулгах хүн цус авах таа гэсэн санаа нь бол гол санаа нэг. А тэгээд энэ хэлсэн юм нэг нь бол амьд донор нөгөөх нь бол тархины өвчлөлтэй донор гэсэн ийм санаа байгаа шээ. Энэ хоёр бол хоёулаа үндсэндээ маш ялгаатай хоёр асуудал байна л гэж хэлэх гээ.